Сайн байна уу? Монголын хөгжил судлалын төв, бизнесийн амжилтын төлхөр болон санхүү эдийн засгийн дээд сургуулийн хамтарсан аймаг сумдын бэлчээр ашиглагчдын холбоотыг жадахчлах зайн сургалтын энэ удаагийн дугаар эхэлж байна. Энэхүү сургалтыг явуулахад дэмжлэг үзүүлсэн Швейцарийн хөгжлийн агентлаг болон ногоо алт төслийн хамт олонд талархлаа илэрхийлж байна. За та бүхэнд энэ өдрийн мэндийг хүргэе. Өнөөдөр манд сургалт төрөөмс байгууллагын санхүүгийн удирдлага. Хичээл маань дөрвөн агуулгын хүрээнд явж байгаа. 1-р төрөөмс байгууллагын санхүүгийн удирдлагын үндсэн ойлголт, 2-р санхүүгийн төлөвлөлт, 3-р санхүүгийн тайлбарлал, за 4-р дотоод хяналт ба эрсдэл. За төрийн бус байгууллагт яагаад санхүүгийн удирдлага чухал хэрэгтэй байдаг вэ гэдэг маш олон практик туршилтуудыг хараад хахад санхүүгийн удирдлага сайтай байх нь за 1-р байгууллагын зорилго төрөх бусад оролцох талуудынхаа шаардлагыг биелүүлэхэд за менежерүүд болон удирдлагуудын хувьд нөөцийг үр ашигтай үр дүнтэй ашиглахад нь тусалдаг. За 2-р байгуулга хандлагч болон бусад оролцох талуудынхаа өмнө илүү хариуцлагатай байхад нь тусалдаг. За 3-р төрийн бус байгууллагын дэмжигч хандлагч байгууллагын ихтгэл хүндэтгэл нэмэгддэг байх нь. За 4-р хязгаарлагдмал нөөц нэмэгдэж байгаа үед өрсөлдөөний давуу талыг төрийн бус байгууллагад бий олгодог. За 5-р төрийн бус байгууллагад урт хугацааны санхүүгийн доктортой байдлаа авч үлдэхэд нь тусалдаг байх нэ. За үүнээс харахад төрийн бас байгууллагын санхүүгийн удирдлага нь маш чухал хэрэгцээтэй зүйл юм. За тэгвэл санхүүгийн удирдлага гэж юу хэлэх вэ гэдэг талаар маш олон тодорхойлолтууд байдаг. За үүнээс хамгийн оновчтой тодорхойлсон нь байгууллага зорилготой хүрэхийн тулд санхүүгийн нөөцөө төлөвлөх, зохион байгуулах, хянах болон мониторинг хийх үйл явцыг за санхүүгийн удирдлага гэж тодорхойлсон байна. Ихэнх хүмүүс санхүүгийн удирдлагыг зөвхөн бүртгэл хөдлөлт, санхүүгийн ажлын хийх ёстой зүйл гэж ойлгодог. Гэвч төрийн бус байгууллагуудыг төсөл хөтөлбөр хэрэгжүүлж байгаа байгууллагуудын хувьд санхүүгийн удирдлага нь чухал хэсэг юм. За практик дээр байгууллагын санхүүгийн хувьд эрүүл байхын тулд альва хийж буй арга хэмжээг санхүүгийн удирдлага гэж хэлж болно. За дээрх арга хэмжээнд за 1-р хязгаарлагдмал нөөцийг удирдах. За байгууллага эрхэм зорилго зорилготой хүрэхийн тулд нөөцөө хэр зөв зохиостой хамгийн үр дүнтэйгээр яаж зарцуулж байна вэ гэдэгт анхаарч явах хэрэгтэй гэж үздэг. За 2-р эрсдлийг удирдах. За бүхэл байгууллагын үйл ажиллагаанд аюул үүсгэх гадаа дотоод эрсдэлтэй тулгарч идэв. Жишээлбэл гал түмөр, эд зүйлийн хулгай, за бэлэн мөнгөний шамшигдуулт гэх мэт. За тиймээс байгууллага тулгарч байгаа эрсдлээ тодорхойлж, за урчиж болох эрсдлийг арилгах эсвэл багасгах арга хэмжээнүүдийг авч явах хэрэгтэй гэж үздэг. За 3-р стратегтэйгээр удирдлах. Нэгсэндээ санхүүгийн удирдлага маань менежментийн нэг хэсэг. За тиймээс удирдлага бол заавал альва хийгдэж буй санхүүжүүлэлтийг зөвхөн төсөл хөтөлбөрийн хүрээнд биш, за дунд олон урт хугацаанд ямар байх ёстой вэ гэдгийг харж авах ёстой. За 4-р зорилгын дагуу байх. Нэгсэндээ санхүүгийн удирдлага маань байгууллагын нэгдсэн зорилгын дагуу хэрэгжиж явах ёстой гэдэг. За тэгвэл санхүүгийн удирдлагын процесс маань 3 үе шаттай явагдаг. За 1-р төлөвлөн. За төлөвлөн гэдэг маань зорилго төлөвлөсөн үйл ажиллагаантай тодорхойлж тухайн үйл ажиллагааг хэрэгжүүлэх хэр хэмжээний санг хаанаас бүрдүүлэх үү, хичнээн төгрөгний зардал гарах вэ зэргийг багтаасан санхүүгийн төлөвлөгөө хэлж байгаа. Нэгсэндээ үндсэндээ төсөө бэлтгэн гэсэн үг. За 2-р үе шат бол хий. Дээрх үе шатанд бол нэгсэндээ хэрэгжүүлэлт хийгдэнэ. За төлөвлөлтийн шатанд тодорхойлсон зорилготой хүрэх үйл ажиллагааныхаа хөтөлбөрийг санхүүжүүлэлтийнхаа дагуу хэрэгжүүлнэ гэсэн үг. За 3-р үе шат буюу эцсийн үе шат маань үнэлж дүгнэ. За энэ үе шатанд анхны төлөвлөгөө болон бодит гүйцэтгэл хоёрын хооронд нь харьцуулаад удирдлага хүлэн зөвшөөрөгдсөн хугацаа төсвийн хүрээнд зорилт төлөвлөсөн зорилготой хүрсэн хэсгийг харах боломжтой болдог. За энэ үе шатнаас бид нар дараагийн төлөвлөгөөгөө боловсруулах ашиглах гэдгээр суралцах буюу цикл хэлбэрээр энэ маань явагдана гэсэн үг. За тэгвэл санхүүгийн удирдлага хэний хүлээх хариуцлага вэ? За мэдээж төрийн бус байгууллагын бүтэц эргэцэн статусаас хамаарч санхүүгийн удирдлага хин юунд хариуцлага хүлээх вэ гэдгийг хамаардаг. За төрийн бус байгууллагын удирдлага захирлуудын зөвлөл, төрийн бус байгууллагын гишүүн, мөн түншлэн дэмжигч, спонсоруд, за бусад оролцогч талууд нь өөр өөрсдийнхөө санхүүгийн удирдлагын хувьд хүлээх хариуцлагатай байдаг байна. Төрийн бус байгууллагын санхүүгийн удирдлагын системийг хөгжүүлэхэд туслах 7 зарчмыг та бүхэн танилцуулж байна. За 1-р нийцтэй байх, 2-р хариуцлагатай байх, 3-р ил тод байх, за 4-р санхүүгийн амжилт чадвартай байх, 5-р шударга байх, 6-р хөрөнгө хариуцлагатай байх, 7-р нэгтлэн бодох бүртгэлийн стандартын дагуу байх. За эдгээр нь танай байгууллагын удирдлага менежерүүдэд санхүүжүүлэлтээ үр ашигтай зарцуулах, за тэр тусмаа ажилтнуудтай сайн ажиллаулахад нь туслах маш сайн хөтөч болох юм. За тиймээс эдгээр 7 зарчмыг тус бүрээр нь авч үзье. 1-р зарчим нийцтэй байх.
Төрөмс байгуулгын санхүүгийн бодлого системийг бүхэл хугацаанд нийцтэй байлгах ёстой гэж үздэг. Ингэснээр үр ашигтай үйл ажиллагаа, ил тод байдлыг санхүүгийн тайлгнал хувьд дэмжиж өгдөг. За гэвч энэ байгуулгын өөрчлөлтөнд нийцүүлсэн системийг өөрчлөн гэсэн үг биш. За харин шаардлагатай өөрчлөлтийг хийж, шаардлагагүй чухал биш өөрчлөлтүүдээс зайлсхийх гэсэн үг. А санхүүгийн удирдлагын хувьд нийцтэй биш хандлага гэдэг нь санхүүгийн албан асуудлыг нуух боломжийг олгож байдаг учраас байгуулга зайлшгүй нийцтэй байх ёстой гэж үздэг байна. 2-р зарчим хариуцлагатай байх. Байгуулгын нөөцөө хэрхэн зарцуулсан, хүрсэн зорилго чинь юу байв гэх зэрэг үр дүнгээ бүх оролцогч талуудад тайлбарлаж явах ёстой гэж үздэг. За учир нь бүх оролцогч талууд нь тэдний мөнгийг хэрхэн зарцуулсан гэдгийг мэдэх хэрэгтэй байдаг учраас. За тиймээс төрийн бас байгуулгын аливаа шийдвэр үйл ажиллагаа хэрэгжүүлэхдээ хууль эрх зүйн дагуу, ёс суртахуунтаа, үйл ажиллагааныхаа үүргийн дагуу тайлбарлах, за мөн санхүүгийн тайлангаа төлөвлөж явах ёстой. Дараагийн зарчим ил тод байх. Байгуулга холбогдох хавсагч байгууллагатай хамааралтай төлөвлөгөө, үйл ажиллагааны талаар мэдээлэл боловсруулж, за тухайн ажлын талаар тэдэнтэй нийлцтэй байх ёстой гэж үздэг. За үүнд цаг хугацаанд нь үнэн бодлоор санхүүгийн тайлангийн шаардлагатай оролцох талуудад гаргаж өгөх ёстой гэдэг нь багтана. За хэрвээ байгуулга ил тод байвал бид нараас ямар нэгэн юм нууж ийн гэж ойлгож байна гэсэн үг. 4-р зарчим амьдрах чадвартай байх. За санхүүгийн хувьд амьдрах чадвартай байна гэдэг нь байгуулгын стратегийн болон үйл ажиллагааны төвшинчдэр орж исэн санхүүжилт зарцуулт хоёрын тэнцвэрийг байнга барьж авах ёстой гэсэн. За учир нь төрийн бас байгуулгын санхүүгийн хувьд урт хугацааны аюулгүй байдлыг хэмжихдээ санхүүгийн амьдрах чадварыг ашигладаг. За тиймээс байгуулгын удирдлагын санхүүгийн стратегийг тодорхойлохдоо манай байгуулга санхүүгийн бүх нөхцөрөөр хэрхэн стратегийн төлөвлөгөөнд хүрэх талаар тусгаж байх хэрэгтэй гэсэн. 5-р зарчим шударга байх. За хуу хөний төвшин төрийн бас байгуулгад ажиллаж байгаа хүн бүр үнэн чудраг, ёс журамтай байх ёстой гэж үздэг. За бүгд байгуулгын дүрм журам бодлогоо даган мөрдөж альва зөрчилтөө нэг өөрийн хувийн эрх ашигын дагуу бус гэдгээ зарлж байх ёстой гэж үздэг. Нэгсэндээ үүнийг удирдлага өөрсдийн мандалаараа харуулж байх ёстой. 6-р зарчим хөрөнгийн хариуцлагатай байх. За байгууллага санхүүгийн нөөцөө зөв зохих ёстой, зорилгын дагуу зарцуулж байна уу гэдэг анхаарал тавихыг хөрөнгийн хариуцлагатай байна. За үүнд мэдээж удирдах алба хариуцлага хүлээнэ. За практик дээр сайн хөрөнгийн хариуцлагатай байна гэдэг нь стратеги төлөвлөл, санхүүгийн эрсдлийн үнэлгээ, хяналтын боломжит системийг боловсруулж чадсан байгууллагуудын хувьд байдаг байх нь. За танай байгуулга хөрөнгийн хариуцлагатай болов гэдгийг өөрсдөө нэг асууад үзээрэй. За санхүүгийн удирдлагын сүүлийн зарчим бол нэгдлэн бодох бүртгэлийн стандартын дагуу байх. За байгууллага санхүүгийн дансны хөтлөлт, баримжуулалт зэрэг нэгдлэн бодох бүртгэлийн систем нь олон улсын нэгдлэн бодох бүртгэлийн стандарт зарчмын дагуу байх ёстой гэж үздэг. За бид бүхэн санхүүгийн удирдлагын 7 зарчимтай танилцлаа. Танай байгууллага сайн санхүүгийн удирдлагатай байхын тулд дээрх 7 зарчмыг ягшлалтанд дагаж мөрдөх гэсэн үг. За гэхдээ байгууллага санхүүгийн удирдлагын системийн загвартай байхаг хүсдэг. Тэгтэл бүх төрийн бас байгууллага тохирох санхүүгийн системийн загвар гэж байдаг. За харин санхүүгийн удирдлагыг сайн хэрэгжүүлсэн туршлагуудаас хараадахад хид хідэн үндсэн суурь алгалт байдаг байна. За санхүүгийн удирдлага сайтай байхын тулд 1-р эхлэн бод бүртгэлийн хөтлөл сайтай байна гэсэн үг. За 2-р санхүүгийн төлөвлөлт, за 3-р санхүүгийн мониторингийг, за 4-р дотоод хяналт. За эдгээр нууд нь хоорондоо уялдаатай байснаар санхүүгийн хяналтыг бий болгоно гэсэн. За санхүүгийн хяналт гэдэг нь юу хэлж байгаа юм бэ гэхээр байгуулгын санхүүгийн нөөцийг зөв зохистой ашиглахад чиглэгдсэн дүрм журам бүхий систем бий болгосон үед санхүүгийн хяналт хийхнэ гэсэн. За санхүүгийн удирдлагыг хүнтэй зөвлөлөд хавж үзэх юм бол за түүний үндсэн зүрх нь санхүүгийн хяналт юм. За санхүүгийн хяналт муутай байгуулгач ямар байгуулгыг ярих вэ? Мэдээж хөрөнгийн хулгай заллан болон шавшигтуу бол тэгэхэр гардаг. За төрийн бас байгуулгын зорилго эсвэл хандлагч байгуулгын өсөлтийн дагуу мөнгийг буюу санхүүжилтийг зарцуулахгүй ба. За 3-р болохоор удирдлагын эрх мэдэл асуудалтай ордог. За мэдээж бид нар санхүүгийн удирдлагын хувьд оновчтой сайн санхүүгийн удирдлагыг хэрэгжүүлэхийг хүсдэг гэсэн үг. За санхүүгийн удирдлагын арга хэрэгслүүд байгаа. Тэгэхээр бүгдөө өмнөх санхүүгийн удирдлага гэж юу вэ гэдэг тодорхойлтлого эхлээд оръё. За нөгөө байгууллага зорилготой хүрэхин тул санхүүгийн нөөцөө төлөвлөх, зохион байгуулах, хянах болон мониторинг хийх үйл явцыг санхүүгийн удирдлага гэсэн шүү дээ. За эдгээр дөрвөн төлөвлөх, зохион байгуулах, хянах, мониторинг хийх гэсэн функцүүдэд ямар арга хэрэгслүүдийг удирдлагууд хэрэглэж болох вэ гэдгийг хааж болно. За жишээлбэл төлөвлөхдөр стратегийн бизнесийн үйл ажиллагааны төлөвлөгөөнүүд, за төсөв, ажлын төлөвлөгөө гэх мэт, зохион байгуулах үед, за ажлын үүргийн хуваар, дансны бүртгэл, төсөв, байгуулгын бүтцийн зурагтал, за мэдээллийн урсгалын бүтээч гих зэрэг арга хэрэгслүүдийг ашиглаж болох нь. За хянах дээр төсөв, тохиргоо, гадаа дотоод дагуудыг, за үнцэн өрөнгийн тооллого, даатгал,
За параметрын худалдаа авах гэх мэт арга хэрэгслүүдийг ашиглаж болох бол монитор дээр үнэлгээний тайлан, мөнгөн гүйлгээний тайлан, санхүүгийн тайлан, за төсвийн гүйцэтгэлийн тайлан, аудитын тайлан болон төслийн тайлангуудыг ашиглаж болдог байх нь. За эдгээрүүдийг хараад авах юм бол нийтлэг буюу дөрвөн функцэнд найл айланд нь харагдаж байгаа зүйл нь болохоро төсөв юм. За төсөв гэдэг маань бид нэр дараагийн хичээлийн агуулга болох за санхүүгийн төлөвлөлт рүү орж байгаа. За санхүүгийн төлөвлөлт гэдэг маань юу хэлэх вэ гэхээр байгууллага зорилготой хүрэхийн тулд за стратегийн болон үйл ажиллагааны процессыг хоорондоо холбогдож буй санхүүгийн төлөвлөлтийг хэлдэг. За үүнд болохоро урт хугацааны санхүүжилтийн стратеги болон богино хугацааны төсөв урьдчилсан тооцоолууд бүгдөө багтана гэсэн. За гэхдээ санхүүгийн төлөвлөлтийг зөвхөн тоо эсвэл төсөв гэж ойлгох боломжгүй. За учир нь үр ашигтай төсөв зөвхөн санхүүгийн тайлангаас бий болдог юм. За тиймээс санхүүгийн урьдчилсан тооцооллыг та юу хийхийг хүсэж байна? За түүнийг хэрхэн хийхийг зорж байна гэдэг талаараа тодорхой ойлголтгүйгээр хийх боломжгүй юм. За тэгэхээр санхүүгийн төлөвлөлтийг хийхэд бол бид нар зайлшгүй төлөвлөл чухал гэсэн үг. За ингээд бид нар төлөвлөлтийг байгууллагын хувьд авч үзэхэд үндсэн төлөвлөлтийн пирамид гарч ирдэг. За нэгсэндээ 5 үе шаттай гэсэн үг. Хамгийн дээр байгууллагын үндсэн алсын хараа. За дараа нь эрхэм зорилго, за зорилго, стратегиуд, үйл ажиллагааны төлөвлөлгөө. За энэ чэнэс хараад хад санхүүгийн стратеги маань зорилго, стратеги, үйл ажиллагааны төлөвлөгөөнд бүгдэн дээр нь туссан байх ёстой гэж үздэг бол за үйл ажиллагааны төсөв бол үйл ажиллагааны төлөвлөгөөнөөс бий болсон гэсэн. За төсөв гэдэг нь бидний хувьд юу хэлэх вэ гэхээр тодорхой хугацаанд зорилготойгоор байгууллага зарцуулахаар за өсөхөөр төлөвлөж байгаа мөнгөний хэмжээг төсөв гэж үздэг. За байгууллагад тэр тусмаа төрийн бус байгууллагад тэр төсвийг маш олон төрлөөр ангилж болно. Гэхдээ чухалчлан авч үздэг үндсэн 3 төсөв байна. За нэгдүгээр орлого зарлахын төсөв. За энэгээр бид нар санхүү хэр хэмжээний санхүүжилт орж ирсэн, хэр хэмжээний зарцуулалт байгаа юм бэ гаргаж ирдэг төсөв бол за капиталын төсөвлөлт нь ал үндсэн өрөнгийг хэр хэмжээний үндсэн өрөнг худалдаж авч байна, буцаагаад хэр хэмжээний үндсэн өрөнгөө зарцуулалттай байгаа вэ гэдгийг харуулж өгч байгаа төсөв байдаг. За харин хамгийн сүүлийнх нь мөнгөн гүйлгээний төсөв. За мөнгөн гүйлгээний төсвөөр бид юуг харж болох вэ гэхээр бэлэн мөнгөний орох гарах урсгалуудыг тодорхойлж болох юм аа. За төсөв маань тодорхой төлөвлөгөөний дагуу боё зорилгын дагуу бэлтгэгддэг байх нь. За тэгвэл төсөөлтийн маань процесс хэрхэн яаж явагддаг вэ? Хөр үндсэн 6 асуултанд хариулагддаг. За эхлээд танаа төсөл хөтөлбөр ямар зорилготой вэ гэдгээс эхэлдэг бол хоёрдугаар нь тухайн зорилгын дагуу та нар ямар үйл ажиллагаа эрхлэх вэ гэдгийг тодорхойлогддог бол гуравт тухайн үйл ажиллагааг хийхэд тулд ямар нөөц ашиглах ёстой вэ гэдгийг тодорхойлогдно. За дөрөвдүгээр нь болохоор тухайн нөөцийн өртөг зардал нь ямар байх вэ? За тавдугаар тухайн нөөцийг олохын тулд ямар их хүсэл буюу санхүүжүүлэлтийг бий болох вэ? За хамгийн сүүл нь бид нэр үр дүн буюу бид нэр төсөвтөө хүрсэн үр дүн бий болж чадсан уу? Энэ маань бодтой байсан нь уу гэдгийг харах болдог. За ингээд төсөвлөлт маань санхүүгийн төлөвлөлтийн үзэлхийн чухал хэрэгсэл болдог байх нэ. За бүгдээрээ дараагийн хичээлийн агуулга болох санхүүгийн тайлбарлалгын хэсэг. За санхүүгийн тайлбарлалгыг арихын тулд бид нар заавал санхүүгийн тайлангуудыг ярих шаардлага гарч ирдэг. За санхүүгийн тайлангууд нь тодорхой цаг хугацааны үнэн зөв хамааралтай байх ёстой гэж үздэг. За санхүүгийн тайлан нь үндсэн 5 хэсгээс бүрдэн. За 1-р санхүүгийн байдлын тайлан, 2-р орлогын дэлгэрэнгүй тайлан, за 3-р мөнгөн гүйлгээний тайлан, за 4-р өмчийн өрчлөлтийн тайлан, за 5-р санхүүгийн тайлангийн тодорхойлолт байх. Мэдээж эдгээр тайлангууд нь санхүүгийн тайлангийн олон улсын стандартын дагуу байх ёстой. За эдгээр Монгол улсын нутаг дэвсгэрт үйл ажиллагаа явуулж байгаа аж ахуйн нэгжүүдийн хувьд за санхүүгийн тайлангийн хугацаа нь 1 сарын 1-ээс 12 сарын 31-ний байдлаар байна. За төрийн бус байгууллагын хувьд болохоор эдгээр 5 тайлангаас санхүүгийн байдлын тайлан болон орлогын дэлгэрэнгүй тайлан чухалчж авах зүйлс өгсөн. Төрийн бус байгууллагын санхүүгийн тайлангийн харахын зорилго нь за санхүүжилтийг байгуулах зорилгынхаа дагуу ашигласан хэсгээр шалгах. За мөн санхүүгийн хувьд эрүүл бага хэсгийг нь үнэлэх боломж олгодог. За харин санхүүгийн тайлан дээр байдаг тоонууд нь танд шууд ямар нэгэн мэдээлэл хэлэх боломжгүй. Харин өмнөх тайланд хугацааны үр дүн эсвэл ижил төсөөтэй байгуулах зэрэгтэй харьцуулж хэмжүүл танд илүү их зүйлийг хэлэх боломж олгодог. За өмнө нь дурдсан бид нар төрийн бус байгууллагын хувьд орлогын дэлгэрэнгүй тайлан болон санхүүгийн байдлын тайлан дээр санхүүгийн тайлангийн шинжилгээ хийх боломжтой. За санхүүгийн тайлангийн шинжилгээг дээр хоёр гаргаар хийх боломжтой. Өмнөх тайланд хугацаатай харьцуулсан шинжилгээ маань бидэнд юу илэрхийлдэг вэ гэхээр өнгөрсөн тайланд хугацаатай харьцуулах юм бол бид нар хэрхэн яаж санхүүжилт нэмэгдсэн, буурсан, зарцуулах зардал маань хэр буурсан, өссөн юм бэ гэдгийг тодорхой харах боломж олгодог бол санхүүгийн харьцааны шинжилгээ нь бид нарт болохоор компанийн хувьд үр ашиг маань хэрхэн нэмэгдсэн, за ашигт байдал маань хэрхэн яаж өөрчлөгдсөн бэ гэдгийг бид нарт үнэлэх боломжийг олгохгүй гэж ойлгож байна. За дээр хоёр шинжилгээг ашиглаад байгууллагын удирдлагууд болон менежерүүд нь бид нар болохоор байгууллагынхаа үр ашигыг нэмэгдүүлэх боёо
цаашд ирээдүйн шийдвэр гаргалтанд ашиглахад нь тусалдаг байх. Энэ мэдээж санхүүгийн удирдлагын хувьд ч гол нэг хэсэг болно гэсэн үг. За, хичээлийн маань хамгийн сүүлийн хэсэгт бол дотоод хяналтаа эрсдэл. За, дотоод хяналт гэж юу хэлэх вэ? Мэдээж нөгөө санхүүгийн хяналтыг бие олохтой холбоотой гарч ирсэн санхүүгийн удирдлагын суурь олголт нь дотоод хяналт байсан. Тэгэхээр дотоод хяналт гэдэг нь байгууллагын хөрөнгийг өөр ашиггүй зарцуулах, шамшигдуулах, за бүртгэл буруу тусгах зэргээс хэргийлэх, хянах зорилгоор удирдлагын зүгээс хэрэгжүүлж байгаа тусга бодлого гарын бүхий хяналтын системийг болохоор дотоод хяналт гэж нэрлэдэг байх нь. За, дотоод хяналтын ач холбогдол нь юу гэхээр төрийн бас байгууллагуудын хувьд үйл ажиллагааны үр ашгийг нэмэгдүүлдэг. За, бүртгэл хөлтөл үнэн зөв хийгдэж эхэлдэг байх нь. За, 3 дугаар талаар хөрөнгөний найдвартай байдал сайжирна. За, 4 дугаар хууль бус үйлдэл сэргийлэгддэг. За, 5 дугаар санхүүгийн мэдээллийг хугацаанд нь бэлтгэж эхэлдэг байх нь. Тэгэхээр дотоод хяналтын систем нь болохоор сайн санхүүгийн удирдлагыг хэрэгжүүлэх систем болж өгдөг байх нь. Тэгэхээр Costco-гоос гаргаж ирсэн 1992 оны загвараар болохоор дотоод хяналтын систем маань эхлээд хяналтын орчин бий болох хэвээр. За, энэсээ үүдэд эрсдлийн үнэлгээ нэгсэндээ эрсдлийг тодорхойлоод үнэлээд удирдна гэсэн. За, тэгээд хяналтын үйл ажиллагаанууд явагдана. За, хяналтын үйл ажиллагаанд суурлаад мэдээллийн харилцаа холбоо бий болно. За, нэгэд хяналт явагдсны дараа бид нэр мониторинг хийх шаардлагатай. За, үүнээсээ бид нэр суралцаад буцаагаад хяналтын орчинлогоо явах систем буюу энэ цикл систем нь явагддаг байх нь. За, дотоод хяналтын системээс хяналтын орчин нөлөөлөх гол хүчин зүйлүүдийг авч үзье. За, хяналтын орчин байгууллагын удирдлага бүрдүүлэх ёстой. Нөгөө талаасаа удирдлагын үзэл баримтлал үйл ажиллагааны хэлбэр. Нэгэсэндээ удирдлага өөрсдийн манлайллаараа үзэл баримтлалаараа хяналт бий болох ёстой гэдгийг ажилтнуудтай ухамсарлуулах ёстой гэсэн. За, нөгөө талаасаа байгууллагын бүтэц зохион байгуулалт нь энэ хяналтыг дэмжсэн байх ёстой. Нэгэсэндээ ажил үйлдлийн тусгаарлалт, за, тайлгнлын байдлууд нь байх ёстой гэсэн. За, хамгийн сүүлд удирдлага ажилтнуудын эрх үүрэг хариуцлуудыг тодорхой байлгах ёстой. Нэгэсэндээ хүн бүр өөрийн эрх үүргээ ухамсарлалтгүй хариуцлагын хэм хэмжээ тогтолцоо бий болсонгүй юу гэдгээр бидний хяналтын орчныг бүрдүүлнэ гэсэн үг. Тэгэхээр энэ хяналт бий болсноор бид нар би зайшгүй нөгөө санхүүгийн хяналтаа хийх боломжийг олгож гэж ойлгож байна гэсэн үг. За, дараагийн сэдв маань болохоор эрсдлийн үнэлгээ. Тэгэхээр бид нар байгууллагын орчин дахь эрсдлийг тодорхойлох хэрэгтэй. За, үүний дараагаар хяналт тавих гол зүйлүүдэд тодорхойлно. За, хамгийн сүүлд тухайн эрсдлийг хэрхэн сэргийлж буурах болох вэ гэдэг арга замуудыг сонгох хэрэгтэй гэсэн үг. За, байгууллага дахь эрсдлийг тодорхойлохдоо бид нар за, нөгөө манай байгууллагын хувьд юу буруу явагдаж байна? За, бид аль хөрөнгийг илүү хамгаалах ёстой вэ? Юунд бид илүү их мөнгө зарцуулаад байна? За, бид орлогоо хэрхэн их хэмжилт цуглуулах вэ гэх дээрх асуултуудад нэгсэндээ бид нар юу тулгамдаад байна? Аюул байгаад байна? Сул тал байгаад байна гэдэг тодорхойлж харах ёстой гэсэн. За, үүнийхээ дараа бид нар болохоор юу хэвэ гэхээр хяналт тавих гол зүйлээ тодорхойлно. Нөгөө бэлэн мөнгө дээр асуудал байна уу? Нөгөө орлого цуглуулттай байна уу? Нөгөө шатхуун амилтын буюу нөгөө автомашины ашиглалт гэдэг зарцуулт дээр байгаад байна уу гэдгийг хяналтын гол хүчин зүйлээ тодорхойлно. За, эднэрийг тодорхойлж чадах юм бол хэрхэн яаж бууруулах вэ? Үүнээс яаж сэргийлэх вэ гэдэг арга замуудаа сонгож авах ёстой гэсэн. За, өнөөдрийн хичээлийн нэгэн дүгнэлт дугаарыг. За, төрийн бас байгууллагын санхүүгийн удирдлага нь болохоор зайлшгүй чухал юм байна. За, өдөр тутмынхаа үйл ажиллагаа сайн санхүүгийн удирдлагатай бий болохын тулд нөгөө 7 зарчмыг дагаж мөрдчих хэрэгтэй юм байна. За, санхүүгийн төлөвлөлтөөр бид нар төсөв маань заавал байгууллагын зорилголоо чиглэсэн байх хэрэгтэй байдаг юм байна. За, төсөв маань нэгэнт бодит гүйцэтгэлтэйгээ уялдсан байх хэрэгтэй гэдэг тодорхой гарч чадсан. За, 3 дугаар талаараа санхүүгийн тайлгнал. За, санхүүгийн тайлгналтаар бид нар санхүүгийн тайлангууд буюу санхүүгийн тайлангийн шинжилгээнүүдийн талаар ярилцсан бол за, дотоод холбоо хяналт эрсдлийн талаар болохоор дотоод хяналт нь байгууллагын үүд яагаад чухал юм бэ? Эрсдлийг хэрхэн яаж тодорхойлох вэ? За, яаж үүн дээр хяналт хийгдэх юм бэ гэдэг талаар ярилцлаа. За, анхаарал тавьсан та бүхэнд баярлалаа. За, энэ бол одоо хичээлийн одоо даалгавар байгаа. Оролцогч та бүхэн бидалтын одоо ажил амжилттай хийж гүйцэтгэн ялагч болж 100 мянган төгрөг энэ шагнал авах боломжтой. Та бүхэнд амжилт хүсье. Дараагийн хичээлээр иргэн уулзцгаая.